Царай муутай хүнтэй зодолдож болохгүй шүү. Ердөө болохгүй. Яагаад? Тэдэнд алдаад байх юм байхгүй шүү дээ. Эгчээ, нэг пунш авъя. Хүү, миний дүү, панч гэрээ. Юуг А-гаар дууддаг юм штэ. Аа, за. Эгчээ, нэмээд тэгвэл хоёр чапа чапс авъя. Монгол улс анх удаа гүний шумбалтын дэлхийн аваргад оролцож байна гэнэ. Дэлхийн рекордын эзэн Португалийн тамирчин Нуно Гомес шумбаж явна. 100 м. Эргэн тойронд харавал ганцхан Монголын тамирчин л ойрхон нэхэж явна. 200 м. Монголын тамирчин дөнгөж ард нь ирж явна гэнэ. 300 м шумблаа. Монголын тамирчин гүйцэж ирлээ. Нуно үсний үзэг гаргаж зурвас өчлээ. Танай тал нутгийн монголчууд усанд ийм сайн гэж мэдсэнгүй шүү. Би бууж өглөө. Браво. Монголын тамирчин хариу бичиж байна гэнэ. Тэнгээ. Би живжээ штэ, мэдэв.